Хилийн гашуун сухайд бомт нь 1992 онд байгуулагдсан бөгөөд бүгд найрамдах Хятад ард улсын ганц мод бомттой хилэлдэг. Манай улсын стратегийн ач холбогдол бүхий ашигт малтамлын ордууд байдаг бүс нутагт байршдаг бөгөөд нүүрсний экспортын 50 гаруй хувь, зэсийн баяжмлын 57%-ийг экспортлдог. Гадаад худалдааны эргэлтийн хэмжээгээр хамгийн том стратегийн өндөр ач холбогдолтой бомт гэдгээрээ онцлогоо. Бомтын бүтээн байгуулалтын ажил эхлүүлэхээс өмнө нэвтрүүлэх хүчин чадал багатай улмаас 100 гаруй километр тээврийн хэрэгслийн урт дараалал үүсэж, иргэдийн эрүүл мэнд байгаль орчинд сөрөг нөлөө үзүүлж, хяналт шалгалтын тоног төхөөрөмж муутай, ачаал хэтэрсэн улмаас олон хүндрэлүүд тулгарч байлаа. Монгол улсын засгийн газар бомтын сэргэлтийн үндэсний хорооноос хилийн хяналт шалгалтыг боловсронгуй болгох, бомтын нэвтрүүлэх чадварыг нэмэгдүүлэн, зорчигчдод ая тухтай орчин дүүлжлүүлэх боломж бүрдүүлэх, хил хяналтын байгууллагын албан хаагчдын ажиллаж амьдрах орчин нөхцөлийг сайжруулах үүднээс гашуун сухайд автозамын бомтыг олон улсын жижигт нийцүүлэн өргөтгөн шинжлэх бүтээн байгуулалтын ажлыг 2019 оны 9-р сард эхлүүлсэн юм. Тус төсөл нь бүгд наримдах Хятад ард улсын засгийн газрын буцалтгүй тусламжийн 98.3 сая юань буюу 43.5 тэрбум төгрөг, Монгол улсын төсвийн 29.5 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар хэрэгжсэн. Бомтын барилга байгууламж зам талбайг бүрэн шинчилж, зорчигч болон ачаа тээврийн шалган нэвтрүүлэх зогсолборыг нийт 31.9 га талбайд төлөвлөж, 4188 м квадрат шалган нэвтрүүлэх зогсолбор бүхий 29 барилга байгууламж, тээврийн хэрэгсэл нэвтрүүлэх хяналт шалгалтын эгнээ гарах чиглэлд 3 эгнээ, орох чиглэлд 3, Эрдэс баялаг экспортын хэсэгт гарах чиглэлд 10, орох чиглэлд 6 эгнээ болгон өргөтгөж, олон улсын жишгт нийцсэн ухаалаг гарц, авто пүү, хүнд даацсан автозам, Эрэнтгэн, ариутгал, эрэлж нохойн байр, лаборатори, цахилгаан хангамжийн дэд өртөө, холбоо тохиолдол, камержуулалт, зам талбайн гэрэлтүүлэх, хашаа хамгаалалтын хэрэгсэл зэрэг ажлуудыг гүйцэтгээд байна. Ингэснээр зорчигч болон ачаа тээвэр нэвтрүүлэх хүчин чадал 3 дахин, Эрдэс баялаг нүүрс экспортлох хүчин чадал 3 дахин нэмэгдэх боломж бүрдсэн юм. Мөн бомтын ажилтнуудын орон сууцны барилгыг гашуун сухайд бомтоос 8.6 км зайд байрлах хайрхан багийн нутаг дэвсгэртээ төлөвлөж, бомтын ажилтнуудын ажиллаж амьдрах орчин нөхцөлийг сайжруулсан. Дэлхийн нийтийг хамарсан COVID-19 цар тахал, байгалийн давагдашгүй хүчин зүйл болох үерийн улмаас цаг хугацаа, зардал мөнгөний хүндрэлөө тулгарсан ч бүтээн байгуулалтын ажлыг зогсоохгүйгээр зохион байгуулж, Монгол улсын аж ахуйн нэгжийн 50 ажилтан, бүгд наримдах Хятад ард улсын талаас 258 ажилтан, нийт 308 инженер, техникийн ажилчид оролцлоо. Бомтын бүтээн байгуулалтын төсөлд Монгол улсын сангийн яамны харьяа хөгжлийн хөтөч дэд бүтэц төслийг нэгж бүгд наримдах Хятад ард улсын IPPR менежментийн компани захиалагчийн хяналтыг хэрэгжүүлсэн бол төслийн барилга угсралтын ажлын ерөнхий гүйцэтгэгчээр бүгд наримдах Хятад ард улсын Жумбай инженеринг групп компани ажилласан. Ийхүү Монгол улсын засгийн газрын шин сэргэлтийн бодлого, бомтын сэргэлтийн хүрээнд хэрэгжүүлж байгаа гашуун сухайд бомтын бүтээн байгуулалт нь тээвэр логистикийн нэгдсэн сүлжээг өргөжүүлж, хөрш орнуудтай хөлийн бомтыг хөгжүүлэх замаар олон улсын худалдаа, бүс нутгийн хөгжлийг дэмжих, экспорт импортын өсөлтийг нэмэгдүүлэх, аялал жуулчлалыг дэмжих, эдийн засгийн өсөлтөд томоохон хувь нэмэр оруулах төсөл болж чадсан юм.